Тэ зөвх энэ мик зэх байхгүй. Байхгүй байхгүй байх. За. За тэгээд энэ бичлэгийг үзэн суугаа. Найд зүт. Та энэ өдөр юм. За за. Мэн дүргий. Аа. Тэ тэгээд энэ ширээ. Яагаад яалаа? За фильм видео маха шараад идчихсэн ингээд. Найзын даа ирсэн. Сууж байна. Найзын бас ширээ мэрэ чимэглэл бас гэрэл мэрэл. Энэ 20k гэж байгаа шүү. Энэ яг амаараа бол 15-аар. Гэрүүлийнхээ найзууд бол 15-аар өгөх гэж байгаа. Зэрсэн амин юм байна. За. Тэгээд мега бор хийн төр чин думбай энэ төр чи ерөөсөө амар юм хөдөлгөө. Тэгээ би ч наашаа гараад энэ ч мах маавад ерөөсөө юм яачих шүү. Гоо байдал төрлөө дээ. Тэгээ. За гурван нэг тулгаад нэг яач та. За нэг сэргээч үү. За. Аа. Манай энэ санаачлалтай. Чи бас наатан дээрс чи зурлаж байгаа ажлыг чи сая хаалтанд харцсан тий. Аа мик тал юм. За төлөө. Өө зөв тэрс тас. Өөр насан тогтоог юм чи энэ төлөө. Сарайн гөвш юм байна. За төлөөллөө. Тэгээ цаана хүний. За энэ оноо бас 23-аас 24 жилд их оноо. Хадаад тогтгээд бас төлөвлөгөө плана яриа сууж байгаа шиг л хоёр. За тэгээд шийдвэрийг бол битээр гаргана. Тайд л ерөнхийдөө дагаа явчихна. За.